Монгол Улсын хөтөлбөрийн маань хөндөж байгаа дараагийн асуудал бол Монгол Улсын төрийн тэргүүнтэй холбоотой асуудлыг бид хөндөж байна. Гэхдээ энэ бол дангаас төрийн тэргүүн гэхээсээ илүүтэй манай улсын төр засгийн өндөрлгүүд маань бол их хорондоо байхаас илүүтэй гадны улс орныг зорих явдал бол нэн ихсэн гэсэн асуудлыг хөндөж байна. 2012-оос хоноос хойш эмнэлэгтэн байгуулагдсан улсын хурал болоод түүнтэй холбоотой байгуулагдсан засгийн газар, ям тамгын газрын дарга нар бол дарганы гадаадад айлчлалын тоо хэмжээг нь барагдгаа байлаа гэсэн асуудлыг хөндөж байгаа. А бусад дэлхийн улс орнуудын хувьд бол төрийн айлчлал болоод бусад айлчлалууд бол тухайн одоо орон жилдээ нэг удаа юм уу нэгээс хоёр удаа хийгддэг, нэг орон руугаа ойрын 3-4 жилдээ нэг удаа зорчдог ч гэдэг юм уу. Ийм бүр жишгтэй байдаг байтал манай улс яд бол эсрэгээр төрийн 3 өндөрлөгийн тухайд гэх юм бол нэг жилийн дотор нэг улс руугаа одоо 2-3 удаа зорчдог ч гэдэг юм уу. Иймэрхүү асуудлууд хөндөгдөж олон нийтийн шүүмжлэл хүртэж байгаа учраас энэ хүн мэдээлэл оруулж байгаа юм. Мэдээлэлээ суултаж. Тэгэхээр зөвхөн нэг хэн шин дээр л тайлбарлаж яриа гэж бодож байна. Тэгэхээр Монголсын ерхийлэгч элбэг дөржийн зүгээс бол Францын одоо Парис хотноо 11-р сарын 17-нд бол айлчлал хийсэн байдаг. За энэ айлчлалаар бол хоёр одоо улсын харилцаа одоо тогтоосны 50 жилийн ойд зориулсан. За дээрэс нь одоо эдийн засгийн одоо форумд бол үгнээж одоо тухай одоо форумд бол оролцсон. За гэтэл үүнээс хойш 11 хоногийн дараа Монголсын ерхийлэгч элбэгдэрч дахиад Парисыг зорьсон байна. Яагаад тэгэхээр Парисд бол олон улсын одоо уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг олон улсын хурал болж байгаатай холбогдуулан за энэ хурлд бол Монгол улсыг төлөөлж оролцсон байдаг. За гэтэл яагаад энэ одоо айлчлалыг онцож байна гэхээр одоо төрийн тэргүүн одоо нэг одоо сумаар хоёр талаа буутгах гэдэг юмтэй монголчууд эртнээс ингэж ярьдаг байсан. Тэгэхээр ингэж одоо ажиллаа зохицуулж болоогүй юм уу гэдэг асуудал гарч байгаа юм. За дээрэс нь гадаад хэргийн ям төрийн одоо өндөр албан тушаалтнуудын томилгоог одоо төлөвлөхдөө анхнаас нь ингэж 11 хоногийн хугацаатай ингэж дахин наахан одоо наашин чаашны айлчлуулж явуулж авах төсөв мөнгө үрж яхаар нэг дор одоо ингэж явуулж нэг мөсөн асуудлыг шийдэж одоо ажиллаа ярьж болдгүй юм уу гэдэг асуудлыг бас өндөж байгаа. Зөвхөн яг Монголын ерхийлчийн гадаад томилттой холбоотой энэ одоо ойрхон одоо айлчлалтай холбоотойгоор гадаад хэргийн ямны одоо албаны хүн юу ярьсныг одоо үргэ. Нилээдгүй хугацааны өмнө төлөвлөөд өндөр дээд хэмжээний айлчлалын үеэр ярих зүйлүүдэд тохироод бэлтгэл хангах чиглэлээр бараг жил гаруй ажилладаг. Зарим тохиолдолд 4-5 жил ажилладаг тийм тохиолдол бий. Энэ айлчлалын товыг бол тэгж тохирсон байгаа нэгдүгээр. Хоёрдугаарт улсын төрийн тэргүүн хүн нэг улсад очиод дараагийн арга хэмжээг нь хүлээгээд 3-4 хоног тэр бол дипломат ёсны журам болон тэр дипломат ёслолд их тийм тохиромжгүй зүйл л дээ. Тийм учраас энэ айлчлалыг хамтдах за тэр олон улсын арга хэмжээнд оролцох тэр зүйлийг хамтдах тийм боломж бол байгаагүй. За айлчлалын товыг бол өмнө тохирсон байсан учраас эхлээд төрийн айлчлал хэрэгжүүлсэн. А дараа нь олон улсын арга хэмжээндээ очиж оролцсон. Тэр энэ дэр жишээлбэл одоо энэ товыг урьдчилан магадгүй 1-2 жилийн өмнө тохирсон байсан учраас өөрчлөх боломжгүй байсан гэдэг зүйлийг бол хийгээд байна л да. Тэр энэ дэр магадгүй Монгол Улсын ерөнхийлөгч төрийн тэргүүн хүмүүсийн хувьд бол бас нэр төрөө бодооч гэдэг юм. Зарим нэг одоо ач холбогдол багтаа айлчлалын жишээлбэл цуцлалч одоо яагаад ингэж болоогүй юм бэ гэдэг асуудлыг бол зарим шүүмжлэгчдийн зүгээс өгөөд байгаа. Энэ одоо бол Монгол Улсын төрийн тэргүүн дараалан 11 хоногийн зайтай нэг улс руу зорчиж байгаа асуудал бол нэг удаа тохиолдож байгаа зүйл биш. Өнгөрсөн намрын тухайд гэх юм бол Америк нэгдсэн улсыг бол Монгол Улсын ерөнхийлөгч 2 жил одоо зорчихсон байж байгаа. Ингээд бол нэгдсэн байгуулгын ан хурал болоод холбоотой бусад чуулганд оролцох гэсэн асуудалтай холбоотойгоор бол Америк нэгдсэн улсыг мөн л одоо нэг 20 хоногийн зайтай 2 удаа дараалан зорчсон ийм асуудлыг бас ярьж байгаа. Түүнээс өмнө буюу өөрөөр хэлэх юм бол Монгол Улсын төрийн 3 өндөрлөгийн тухайд гэх юм бол Японы улсыг бол 2014 онд ерөнхий сайд нь яваад 7 онсны дараа зорчлоод 7 онод ирсний дараа их хурлын дарга нь араас нь дахиад Японыг зордог ч гэдэг юм уу. Иймэрхүү шат дараалсан одоо бие биенийхээ мөрөн дээр гიშгсэн ийм айлчлал хийх шаардлага Монгол улсад байна үгүй гэдэг асуулыг бас ярих хэрэгтэй байсан гэдэг асуулыг хөндөж байгаа. Тэгэхээр төрийн тэргүүний тухайд гэх юм бол үндсэндээ одоо альва төрийн томоохон гадаад улс орны айлчлал хэдийгээр Монгол улсын нэр хүндийг өсгөх, Монгол улсад ашигтай олон зүйлээр талар ашигтай талаар тайлбарлаж болох ч нөгөө талаараа бол энэ хөрөн мөнгө гэдэг зүйл бол өөрөөр хэлэх юм бол төрийн айлчлалыг дагсан төсвийн мөнгөөс гарч байгаа хөрөн мөнгийг бол одоо химнэг талаар төрийн тэргүүн яагаад өөрөө санаа тавьж болдоггүй мэ гэдэг асуулыг хөндөж байгаа. Төрийн тэргүүн үнэхээр төсөв мөнгө хямралтай хүндрэлтэй байгаа юм нөхцөлд шүүхийг хүртэл дахин байгуулахгүй гэж хариу тавьж байгаа юм чинь өөрийнхөө аюулгүй айлчлалыг хүртэл татгалзаж яагаад болохгүй гэж химнэлтийг өөрөөсөө эхлэе гэдэг асуултыг бол үе үеийн эдийн засгч нар одоо дараа тавьж байсан. Тэгвэл төрийн тэргүүн яагаад энэ асуултыг өөртөө тавьж чадахгүй байна гэдэг бас шүүмжлэгчд хэдийнэ шүүмжлэл эхэлсэн байна л та. Тэгэхээр зөвхөн төрийн тэргүүний одоо айлчлалтай холбоотой сая мэрэгчлэн хүн бас дараах тайлбарлал өгсөн л дээ. Тэгэхээр одоо төрийн өндөр албан тушаалтууд нэг орныг одоо хэдхэн оны зайтай ингэж бас айлчилж байгаа энэ байдал бас гадаад хэргийн яамны одоо төлөвлөлтөө гэдэг асуудал дээр за дээрэс нь одоо төрийн өндөр албан тушаалтнуудын энэ их айлчлалын зардал мөнгөний асуудлаар дараах тайлбар өгсөн байна.
За өндөр дээд хэмжээний айлчлал гэж байж байгаа. За өндөр дээд хэмжээний айлчлал гэдэг бол жилийн эхэнд төлөвлөгдөөд холбоодох шат шатны байгууллагуудаар яригадаад манайхны төрийн гурван өндөрлөг гэж ярьдаг ерөнхийлөгч их улсын хурлын дарга ерөнхий сайдын төвшний айлчлалын төлөвлөгөө гэж ийм төлөвлөгөө гарч батлагдаж хэрэгждэг ийм зүйл. За энэ айлчлалыг хэрэгжүүлэх зардлын асуудал бол нууц байдаг. За энэ бол тодорхой юм хэмжээний зардал гардаг. За тодорхой айлчлалын бүрэлдэхүүн гэж байна. Албан ёсны айлчлал учраас албан ёсны бүрэлдэхүүнд тухай бүрэн шат шатны байгууллагуудаар шийд гараад засгийн газар үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр хилэлцэгдээд бүрэлдэхүүнийг батлаад ингээд айлчлалыг хэрэгжүүлдэг юм журамтай. Тэгэхээр энэ дээр зүгээр нэг зүйл байна л та. Одоо ингээд ерөнхийдөө төлөвлөсөн гэдэг асуудлыг ярьж байгаа юм л та. Тэгэхээр манай улсын төрийн дэргүүн, төрийн гурван өндөрлөг бол магадгүй улс их орныхон нэрийн өмнөөс гадаадд зорчихдоо хідэн чангаар явсан болно л доо. Энэ бол тухайн одоо ажиллагаа альбан хэрэгний альбаны хүмүүсийн хийх ёстой ажил. Өөрөөр хэлбэл тэр төлөвлөгөөний дагуу хийгдэж байгаа. Монгол улсын төрийн дэргүүн Франц улсад очиод 3 хоног уу 5 хоног гэдэг бол тухайн асуудал. Гэхдээ ямар ч хэлсэн төрийн гурван өндөрлөгийн хувьд бол оцсон орондоо 2-3 заавал хондог ийм одоо юм айлчлалын хуваартаа үжиж идэг. А гэтэл гадны тэргүүнүүд бол гадны одоо төрөлсгийн өндөрлөгүүдэд бол тухайн одоо гадны улс орнууд руу айлчлагтаа хөрс зэрэгтэй харилцаатай орнууд руу айлчлагтаа хэд хоногийн томилтоор айлчлалтаа гэдэг нь бас анхаарал татаж байгаа. Жишээлбэл Японы ерөнхийлөгч Шинзабегийн хувьд бол Монгол улсад хийсэн айлчлалын хувьд ерөөс ажлын айлчлал буюу ерөөс 4-5 цагийн Монгол улсад ажил хэрэгч байдлаар өнгөрүүлээд яваад өнгөрч исэн ийм тохиолдол гарсан өнгөрсөнудад. А мөн одоо Орос улбаны улсын төрийн дэргүүн Владимир Путиний хувьд мөн л бас ажлын айлчлал буюу нэг өдрийн буюу ажлын 6 цагийн айлчлалыг бол Монгол улсад хийгээд мордож байсан түүхтэй. Мөн одоо энэтхэг улсын ерөнхийлөгч Нарендра Модигийн хувьд ч гэсэн мөн л одоо Монгол улсад айлчлагтаа үүний нислэгийн хувьд тааруулж өөрөөр шүүн айлчлаад улмаар маргааш буюу нэг өдөр нь бүхэлдээ нэг өдрийн ажлын айлчлал хийчихэд оройн нь явж явах ийм чинь ингээд аваад үзэх юм бол гадны төрийн тэргүүний хувьд бол онгоцны цагийн хуваартаа захирагдаж айлчлалыг хийдэг. Өөрөөр хэлэх юм бол өөрийнх нь одоо хоног хугацаанда биш тухайн онгоцонд тухайн улсдаа 1-2 өдөр гэтэл нь одоо 2 өдөр болох хэмжээний иймэрхүү айлчлалуудыг зохион байгуулдаг бол Монгол улс бол дандаа хоногийн айлчлалыг зохион байгуулдаг гэсэн шүүмжлэлийг бол хэдийнэ хийгээд амжсан байна. Ийм байдал заавад үзэх юм бол үндсэндээ манай улсын төрийн тэргүүн хэд үрлэгэн загнаж байна гэсэн мэдээллийг үзэх та бүхэнд хүргэж байгаа маа. Тэр аналист та хөтөлбөрийн маань хөндөж байгаа дараагийн асуудал бол Монгол улсын эрх мэдлийн төрийн өндөрлөгийн албан тушаалтнууд энэ мэтлэг үрлэгэн загнаж байгаа одоо гадаадад баян тансаг харагдах гэж байсаар бол ард түмэн бол одоо ард түмний амьдрал маш хүндрэлтэй байна гэдэг асуудлыг бол олон удаа бол үндэстэн авханд хөрвүүлсэн. Түл дараагийн хөндөж байгаа асуудал бол эрх зүүн буюу 2016 оны 7 сард бол Монгол улсад АСЭМ-ийн дээд хэмжээний чуулга уулзалтыг зохион байгуулахаар төлөвлөсөн байж байгаа. Энэхүү чуулга уулзалтаа холбоотойгоо асар хэмжээний хөрөнгө мөнгө ичлээд бол энэ чуулга уулзалт руу урсгаж байна гэдэг шүүмжлэлийг бол өгч байгаа. Юу вэ гэхээр АСЭМ-ийн чуулга уулзалтаа холбоотой зөвхөн нийслэл хотын 2016 оны төсвийн 80 орчим хувь нь зөвхөн энэ чуулга уулзалтанд зориулсан тогтмол бүтээн байгуулалтын ажил зарцуулагдана гэдээ аваад үзэх юм бол хэдийн их хэмжээний хөрөнгө мөнгийг энэ чуулганы нэрээр одоо гаргаж байна гэдэг асуудал анхаарал татаж байгаа. Тэгвэл энэ чуулганд ирсэн зочдод шижир алтан бүгж өгнө гэсэн мэдээлэл бас олон анхаарлыг татаад байгаа. Энэ хүн мэдээлэлээс олцооч. Тэгэхээр 2016 онд бол олон улсын 51 орны төрийн тэргүүнүүд тэдгээрийг дагалсан 8000 гаруй зочин бол манай улсад ирнэ. Зөвхөн хэвлэл мэдээллийн байгууллагын ажилтнууд гэхэд 800 гаруй ийм хүмүүс бол ирэхээр төлөвлөгдсөн байгаа. За ирсэн зочин бүрт шижир алтан бүгжийг бэлгэлнэ гэдэг мэдээлэл гарсан. За энэ одоо шижир алтан бүгжийг хаанаас яаж одоо хэвлүүлж ингэж авчирж байна гэдэг асуудал бол анхаарал татаж байгаа юм. Хэдийгээр Монгол улс байгалийн баялагтай за баялга зөв зохистой хуваарлж чаддгүй үгүй гэдэг асуудал дээр маргаан дагуултач гисэн ард түмнүүд яг байгалийнхаа баялгаар одоо хангалуун сайхан амьдрч яах нүгүй бас үгүй юм. За гэтэл гадаадаас одоо Монгол одоо зочдоор ирэх заяа эдгээр хүмүүс шижир алтан бүгж өгнө гэдэг энэ байдал бол тэтгэхи бүр эдийн засгийн одоо үрлэгэн зан гаргасан ийм асуудал бол хувираад байгаа юм. За нөгөө талаар одоо нийслэлийн төсвийн одоо тогтцолд үйлчлэхний ажилтал гэхэд маш их хэмжээний мөнгийг зарцуулна. За тэгээд зөвхөн одоо энэ тогтцолд үйлчлэгээ бол одоо хуваарийн дагуу яригдчихэд одоо хийж байгаа ажил биш. Одоо АСЭМд зориулж одоо нийслэлийн дөрвөн газарч гүүрэн гарцыг байрна. За зарим газруудад бол нөхөн гарц байрна. Замыг өргөтгөн гих мэдчлэн олон асуудал бол хөндөгдөж байгаа. За хамгийн гол асуудлаас өнгөрсөн 7 өдөрт нэг асуудал шийдэгдсэн байгаа. 44 зочид буудалд эхний ээлжийн одоо 77 тэрбум төгрөгийг бол хөгжлийн банкнаас шилжүүлсэн. За нийт зочид буудлуудыг одоо тохижуулах, засвар шинжилгээ
хийхэд бол 150 орчим тэрбум төгрөг шаардлагатай гэдэг байсан бол өнгөрсөн 7 онд бол эхний 77 тэрбум төгрөг шилжүүлсэн байгаа. За хэдийгээр зээлэр авч байгаа ч гэсэн энэ бол хөгжлийн банкнаас гарч байгаа ийм хөрөнгө юм. За нөгөө талаар одоо АСЭМ-и уулзалтанд ирэх зочид төлөөлөгчдөд зориулж шижир алтан мөгж бэлгэлнэ гэдэг энэ байдал бол маш их хэмжээний мөнгийг зарцуулж байгаа. Нэг бөгжил жишээлх юм бол ойролцоогоор нэг 100 орчим одоо сайт төрийн үнэлгээтэй ч гэдэг юм уу энэ мэдчлэн олон асуудлаас яригдж байгаа. Ингээд алтны үнэ яриа эхлэх төргээ. АСЭМ-ийн уулзалт гэдэг том уулзалт болно. АСЭМ-ийн уулзалт гэдэг бол Монгол улсын тэр дотроо Улаанбаатар хотын дэлхийн дахинд одоо танигдах нүүрс царай. Тийм учраас бид Улаанбаатар хотынгоо энэ дэлхийн чулуу уулзалтын өмнө сайн сайхнаар харилцуулахыг хүсэж байна. Аа, энэ мэтлэн одоо АСЭМ-ийн чулуу уулзалт бол үндсэндээ Монголын одоо төр засгийн өндөрлөгүүдийн хувьд бол гаднаг ялангуяа дотроо баланцаг гэдгийн үлгэр боллоо гэсэн шүүмжлэлтик бол шинжиччд өгөөд хэдийн амжсан. Ялангуяа ажилчдын өгч байгаа нэг шүүмжлэл бол төрийн гурван өндөрлөгийн хувьд бол баян тансаг байдлаар гадаадад очих гайхуулж харагдуулах гэсэн нэг хэлбэр нь одоо энэ АСЭМ-ийн чулуу уулзалтанд хүлэн авч байгаа бэлтгэлийн ажил болоо. Нөгөө талаараа энэ одоо хөрөн мөнгөний урсгал хуваарлалтыг бол ард иргэд рүү чиглэсэн, нийгэм рүү чиглэсэн ийм бодит хөрөнгө оруулалт болгож чадсан бол илүү үр дүндээ байж чадах байж гэдэг асуудлыг бол хөндөж байгаа юм. Тэр асуудал мэдээж хэрэг 2016 оны 7 сард бол үргэлжлэх учраас энэ хүртэл асуудлыг үргэлжлэн үндэс тахвын дээр хөрөх болно. Аналист том хөтөлбөр маань хэсэг хугацааны дараа иргэд уулзах болно. Өдрөг амьдцгаая. Гой цагаан усны үзм. Витафит компани бүтээгдэхүүн. Талрахлын